Утгач та бүхэн хараа амлаг айлтгая. Би сэтгүүлч Бадарчин Жаргалмаа. Энэ удаа та бүхэнтэй уулзвал студид ярилцахаар нээлттэй ардчилсан нам шинжлэх нэгдсэн хөдөлгөөний зохицуулагч Чимэд Оржиг студид орсон байгаа. Урилга хүлээж хүрэлцэн ирсэн танд их баярлалаа. Баярлалаа амтэрхи. Намууд ерөнхийлөгч сонгуульд нэр дэвшигчдээ тодруулах гэдэг ер нь их завгүй ах шиг байна. За үзэгчд байж мэдж байгаах ардчилсан маргааш их хурлаа хийн. Төвний өмнө бас нэр дэвшигч баг хурлаараа тодруулчихлаа. Ер нь баг хурлаараа тодруулах гэж явсан. Энэ ерөнхийлөгч нэр дэвшигчийг тодруулах ажил санал асуулга ер нь ямар журмаар хэрхэн яаж явагдав? Тэгээ энэ ардчилсан намын шинжилгээний нэг хэсэг нь ардчилсан намын гишүүдээс бүх шатны намын удирдлага, бүх шатны сонгуульд нэр дэвшигч хүмүүсийг шууд эхлээд урьдчилсан урьдчилж тодруулаад дараа нь бол нэр дэвшүүлтийг бай гэсэн энэ шинжилгээний бас өөрчлөлтүүдийнх нь нэг. Тэгээ энэ хүрээнд бол ардчилсан намаас ерөнхийлөгч сонгуульд нэр дэвшигчийг гишүүдээс эхлээд асуугаад асуулга явуулаад тэгээд тодорхой үнэ бол маргааш их хурлаар батламжлаад ерөнхийлөгчөө сонголт өрсөлдөж байгаа. Санал асуулга ер нь хэрхэн яг шударга явагдсан гэж та бүхэн дүгнэж байгаа. Би яагаад ингэж суугаад байна гэвэл 6 нэр дэвшигч өөртөө бол бас горилж нэр дэвшүүлээ гэдэг ийм саналаа бол тавьсан байсан шүү дээ, тийм ээ. Тий, яг хөө зүгээр санал асуулга бол саяны санал асуулга бол урьдчилж сонгуулийн кампань явуулаагүй. Энэ бол улс төрийн намын сонгуулийн тухай хуулиараа боломжгүй байсан учраас бол шууд санал асуулга зохион байгуулсан байгаа. Мэдээж энэ бол маш олон хүн оролцох зүйл яаж учраас бол яг сонгуультай адилхан бүх процесс нь явагдаж байгаа гэдгийг сурчлага явагдаж гисэн. Гэхдээ бол одоо би бол одоо шудраг болсон шудраг биш болсон гэдгийг бол шууд хэлж мэдэхгүй байна. Ягаад гэвэл ямар ч байсан гэсэн ардчилсан нэг шууд саналаа өгсөн. Тэрний саналын дүнгээр л гисэн. Санал асуулгын дүн гарч байгаа баталгааны дараа амар цаг гэдэг нэр хавс хийлээ л дээ. Ер нь зүгээр хэлтерхий олон хүн ингээд нэр дэвшсэнээр одоо сонгуулийн санал нь хуваагдах, тарамдах одоо ийм байдал ажиллагддаг гэдэг зүйлийг ус тус судлаач хэлчихсэн хэлж байна. Одоо Францын ерөнхийлөгч сонгуульч гэсэн хоёр шатны сонгуульдаар явагдаж шүү дээ. Энэ мэт байдал ер нь хэр байсан бэ? Тийм, энэ бол зөвхөн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа процесстай ч бас шууд зөвхөн энийг ч хэлж байгаа юм шиг. Ерөнхийдөө яг нийт гишүүдээс асууна гэдэг нь ядаж 50 дээр нэмэх үеийн дэмжлэг авчих ёстой үгүй юу гэдэг асуулт бол тавьж яагаад гэхээр ардчлалын зарчим нь бол илүү олонх нь шийдвэр гаргаж явж явах ёстой. Хэрвээ санаж байгаа бол өмнө зохион байгуулсан ардчлалын намын даргаыг сонгох сонгуулиудаар бол бас нэг 30 орчим хувийн санал авсан намын дарга болсон байгаа. Сая дотоод сонгууль болоход бас нэлээд олон аймагуд дээр бас ийм асуудлууд гарч ирж байгаа. Ер нь бол яг намын энэ намын дотоод сонгуульч гэсэн нэ 2 үе шаттай байвал яасан бэ гэсэн санал бол байгаль нам дотор ч гэсэн байгаа. Би яагаад өөртөө чи ярьцахыг хүссэн байгвал ардчилсан нам шинжлэгдэж байна гэдэг зүйлийг ярьж хэлэхдээ зэрэгцээ тааш өөр ардчилсан намын даргаын сонгууль бас нэрээ дэвшүүлэх гэж үтсэн. За гэсэн чи бас тийм ээ өрсөдөж чадаагүй. Үнэхээр намын шинжлэх өнөөдөр ямар шатнтай явж байгаа юм болоо гэж тодруулах үүднээс би таныг өрсөн байгаа. Намын шинжлэх өнөөдөр ямар шатнтай явагдаж байна? Эхлээд энийг ярихаас өмнө ер нь улс төрийн нам гэж юу юм гэдэг асуултыг яг одоо өнөөдрийн нийгмийн шаардаж байгаа ч юм уу? Өнөөдрийн одоо нийгмийн харилцааг зохицуулах хууц хэмжээнд төрийг байгуулж байгаа институтийн хүмүүс хэлэх ёстой. Улс төрийн намыг бол олон хүмүүс бол юу гэж ойлгодог вэ гэхээр төрийн эрх мэдлийг авах гэж байгаа одоо нэг хэсэг бүлэг хүмүүс гэж ойлгоод байна. Энэ бол Монголын нийгэмд ч гэлбэн нам доторч байгаа хүмүүс ч гэсэндээ бас ийм ойлголт хандлага түгээмэл байгаа даа нь бол их хортой зүйл юм аа. Хамгийн эхлээд бол улс төрийн нам гэдэг нь тодорхой үзэл баримтлалын дор нэгдсэн хүмүүс. Хоёрдугаарт нь энэ улс төрийн нам ерөөсөө төрийн эрхийг барьдаггүй. Улс төрийн нам бол төрд ажиллах хүмүүсийг сонгон шалгаруулдаг тогтолцоо болохоос биш өөрөө төрийн эрхийг барьдаг институт бол биш. Тийм учраас бол бид улс төрийн намыг аль талаас нь харах хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээрт энэ улс төрийн нам гэж байгаа институт нь төрд ажиллах хүмүүсийг сайн тодруулж өгч чадж гэнэ үү? Ялангуяа тэр хүмүүсийн одоо хууль дээдлэх ёсыг одоо баримтладаг тэр одоо төвшж байгаа тэр одоо намаасаа намынхаа үзэл баримтлалыг баримтлалд нийцсэн шийдвэр гаргадаг ийм хүмүүсийг тодруулж өгч чадж гэнэ үгүй юу гэдэг асуулт бол хамгийн ихний асуулт юм байна. Тэгэхээр Монголд бол улс төрийн намууд шинэ үндсэн хууль байгуул батлагдсанаар шинээр улс төрийн намуудыг бүртгээд олон намын тогтолцоо бий болоод төгссөн. Саяны өнгөрсөн хугацааг харах юм бол улс төрийн намууд бол төлөвсөнгүй. Өнөөдөр бол сүүлийн 10-аад жилийн туршид улс төрийн намуудын рейтинг олон нийтийн дунд унсаар өнөөдрийг хүрлээ. Одоо бол зүгээр нийтийн одоо янз бүрийн судалгаанууд харж байхад олон нийтийн дунд бол улс төрийн намыг одоо юу гэх юм бэ улс төрийн нам шиг муухай юм байхгүй байх гэсэн ойлголт бол түгээмэл боллоо. Энэ бол маш аюултай үзэгдэл. Ягаад гэвэл өнөөдөрч тэр маргаачч тэр Монгол улсын
эрхцүүн тогтолцоо, ерөнхий төрийг байгуулж байгаа нарцсан тогтолцоо гэдэг чинь төрд ажиллах хүмүүсийг улс төрийн намаар урдчилж сонгон шалгуулад тэр хүмүүсийн одоо тэндээс гарч ирсэн хүмүүсээр төрийн одоо албан тушаалууд дотор улс төрийн албан тушаалууд дээр хүмүүс очиж ажиллаж байгаа. Бид нар бол олон энэ засаглалын өрөөнд олон асуудлыг бол хүндэж тавьдаг. Нэгдүгээр нь бид нар хамгийн эхлээл бид нар одоо үндсэн хуулиуд болохгүй байх гэсэн асуудлыг тавьдаг. Гэтэл бол улс төрийн намын тухай хууль гэдэг хууль бол улс төрийн намуудын харилцааг ерөөсөө зохицуулж чадахгүй. Адгийн хамгийн наадлын жишээ хэлэхэд бол улс төрийн намын нэрээр сонгогдсон хүмүүс төрийн эсрэг үйл ажиллагаа явуулж байгаа. Энийг бол бид нэр зөв ойлгох хэрэгтэй. Жишээлбэл нам ингэж шийдсэн гэдэг төрийн шийдвэр гаргадаг бол буруу тогтолцоо. Тэгэхээр нам хэдийгээр хүмүүсийг сонгож лруулж байгаа боловч төрийн шийдвэрийг гаргаж болохгүй нэг талаас. А нөгөө талаас намуудын энэ төрд ажиллах хүмүүсийг яаж сонгож шалгуулж байгаа нь маш чухал асуулт. Ер нь дотоод засаглал нь ямар байгаа, яаж сонгож шалгуулж байгаа юм бэ гэдэг бол маш чухал асуудал байна л да. Нам шинжилгээ. Арчилсан намын шинжилгээ үйл явц бол нэг талаас би сая бас хэллээ. Нэг талаас бол энэ бол ус засаглалын шинжилгээний нэг том алхам. Гэхдээ бол эрхцүү орчны шинжилгээг хүлээхгүйгээр эхлүүлсэн гэдэг нь хамгийн эхлээд дурдах хэрэгтэй. Ягаад гэвэл улс төрийн намын тухай хууль шинжилгдэг байхад нэг нам дотоод өөрийгөө шинжилнэ гэдэг бол маш эрсдэлтэй том алхам хийж байгаа. Олон талаараа бол эерэг юм руу явж байна. Жишээлх юм бол арчилсан нам бол улс төрийн бодлогын шийдвэр гарах бүтцэдтэй олчлоо. Гишүүдээсээ бүх одоо шатны дарга нарыг удирдах бүрэлдэхүүнийг төлөөллийн байгууллагуудаасаа шууд байгууллагуудаа гишүүдээсээ сонгодог боллоо. За өөрийнхөө үйл ажиллагааг аваад явах хүч хэмжээний хэдийгээр одоо хангалттай биш ч гэсэндээ төсвийнхаа асуудлыг шийдэх бас тогтолцоог нь бас хийж авлаа гэд маш олон эерэг өөрчлөлтүүд явагдаж байна. Харамсалтай нь бол хэдийгээр эерэг юм олон байгаа боловч дахиад нөгөө хамгийн анхны улс төрийн намын үндсэн үүрэг нь юу юм тэрэнд чиглэгдсэн бид нар өөрчлөлт хийж чадсангүй бол харамсалтай нь үгүй чадахгүй. За би энд бол маш тодорхой нэг хэд хэдэн зүйлийг хэлье гэж бодож байна. Нэгдүгээр нь арчилсан намын үзэл баримтлалын шинжилгээ гэдэг юм бол үнэхээр хоошо тавигдсаар байгаад өнөөдрийг хүртэл арчилсан намын үзэл баримтлалыг тодгож чадсангүй. Гэтэл арчилсан нам дотор өнөөдрийг хүртэл үүссэн энэ фракцуу дотоод ив нэгдлгүй байдал зөрчил бол 2000 онд арчилсан нам нэгдэхдээ илүү сонгуульд ялах гэсэн зорилго тавьсан ч гэх юм уу те илүү механик нэгдэл цөөхөн хүрээнд ярьж нэгдсэн намуудын нэгдэл байсан байна гэдэг бол улс төр судлаачид хэлж байна. А энэний цаана юу асууж байгаа хэрэг дахиад анхны тодорхойлолт улс төрийн намч нэг үзэл баримтлалыг дэмждэг тэр үзэл баримтлалын дор нэгдсэн хүмүүс гэдэг тодорхойлолтоос бас жоохон гажаад байгаа гэж магадгүй. Яагаад гэхээр арчилсан намын үзэл баримтлалыг өнөөдөр тодтохгүй бол өнгөрсөн хугацаанд засгийн газарт ажиллаж явах хугацаанд арчилсан намын үзэл баримтлалыг нийцгүй маш олон шийдвэрүүд гаргаж ирсэн. Гэтэл бол энэ ажил бол үндсэндээ хоошоо тавигдсаар байгаад одоо арчилсан намын үзэл баримтлал бол яг тодтогдоогүй л явж байна. Гэтэл саяны сонгуулиудаар одоо хэд хэдэн шатны сонгуульд амжаад харахад бол арчилсан намын гишүүд бараг 30% өссөн байна тооны. Энэ 30% өссөн байгаа гишүүд ямар үзэл баримтлалыг хүлийн зөвшөөрч одоо энэ намд элсэж орж ирсэн бэ гэдэг асуулт хамгийн наазах асуулт шүү дээ энэ улс төрийн намын хувьд бол. За хоёрдугаарт нь шинжилгээний маш чухал хэсэг бол дотоод засаглал. Дотоод засаглал гэдэг нь юу хэлж яаг вэ гэхээр улс төрийн намч бэ, олон нийтийн байгууллагч бэ гарч байгаа шийдвэрүүд нь бол хянагдчих хэвээр. Жишээлбэл улс төрийн намуудад хяналтын байгууллага байх хэвээр. Тэр байгууллага нь эрх барих дээд байгууллагасаа шууд сонгогддог байх хэвээр. Ягаад гэвэл тэр арчилсан нам дотор байгаа жишээлбэл арчилсан намын даргын үндэсний бодлогын хорооны гаргасан шийдвэр нь одоо манай дүрмд нийцэж гарч ийн үгүй юу гэдэг дээр хяналт тавьдаг байгууллага байх хэвээр. За энэ байгууллагыг бол үндэсний дүрмд бол тусгаж өгсөн арчилсан намын их хурлаас шууд нэрээ дэвшүүлээд нууц санал хураалтаар байгуулагддаг үндэсний дүрмийн хороо гэдэг ийм байгууллагыг бол үндэсний дүрмийн төсөлд бол уулна одоо суулгаж өгсөн байсан. Гэтэл бол сая 7 дугаар их хурлаас батлагдсан. Гэхдээ 8 дугаар их хурл хүчинтэй гэж заасан байсан дүрмэн дээр. Гэтэл дээд хүүхдэр бүртгүүлсэн дүрмийн төсөл дүрмийг авч үзэхэд бол энэ байгууллагыг байгуулахдаа намын дарганы санал болгож их хурлаар баталдаг болгоч. Үндсэндээ бол юу гэж нэвэл ёс төдий дүр эсгэсэн байдлаар хяналтын байгууллага байгуулдаг болсон байна. Хоёрдугаарт нь арчилсан нам дотор бол гишүүдээс асуудаг болсонтой холбоотой сонгуулийн маш том бүтэц. Одоо сайн систем хэрэгтэй шүү сонгуулийн. Гэтэл сонгуулийн байгууллага мөн их хурлаасаа байгуулдагэр дүрмэн дээр бэсник мөн өөрчлөсөн байна. За одоо ингээ харьцуулаад зүгээр одоо шулуухан хэлэхэд бол одоо нэг ерөнхий сайд үндсэн хууль дээд сүүхийн шүүгчнэрийг өөрөө томилоод сонгуулийн ерөнхий хорооны гишүүдийг өөрөө томилчиж хагаад сонгуульд орё гэвэл бусад намууд нь орох уу гэдэг асуулт шүү дээ. Яг тэрнтэй адилхан одоо юм бүтц бол арчилсан нам дотор бий болчлоо. Энэ бол маш одоо юу гэдэг юм дээ
шуудхан хэлэхэд бол ардчилсан нам дотор ямар ч хяналтын байгууллага бид тас хараат ус байгууллага байхгүй болоо. Сонгуулийн байгууллага нь бас мөн намын дараасаа хараат болчихжээ гэдэг. Энэ бол цаашдаа энэ улс төрийн хүчин өөрөө оршин тогтнох уугүй гэдэг асуултанд ч хариулах хэрэгтэй болж байгаа юм шиг тийм санагдчих. Үзэл бодлын нэгдэл бус одоо хин нэг нэг дахин шүтэх хэсэг бүлэг нөхтийн цогцолролт болж таарлаа гэж дүгнэж болохгүй. Ер нь шулуухай хэлэхэд бол тийм аа. Хэдийгээр ардчилсан нам бол маш том үндэсний хоёр том намынх нь нэг мэдээж тэ сонгуульд ялагдсан цөөхөн судалтай боллоо гэснээр энэ намын үүрэг хариуцлага бол дордохгүй багасахгүй. Гэхдээ үнэхээр сонгогчдын итгэлийг хүлээгээд энэ нэг үзэл баримталтай хүмүүсийн итгэлийг хүлээгээд энэ хүмүүсийн өмнө хариуцлага хүлээгээд явна гэвэл хамгийн наад зах нь сонгуулийн дотоод сонгуулийн шударга явдаг байх хэвээр. Хамгийн наад зах нь одоо юу гэдгийг бүх шатны дарга нарын удирдах бүрэлдэхүүнд гарч байгаа шийдвэр нь дүрмийн дагуу гарч ийнү үгүй юу гэдэг дээр хяналттай байх тогтолцоотой байх хэвээр. Одоо жишээлбэл үндсэн дүрмийн хороо гэж ардчилсан намын хяналтын байгууллагын эрх дотор бол ардчилсан намын гишүүнээс 8 жил хүртэл хугацаагаар ардчилсан намын гишүүн байх эрхийг хасах бол юу ч гэсэндээ эрх ч гэсэндээ байгаа. Гэтэл энэ нь бол намын даргын үзмжээр байгуулагддаг байх юм бол энэ бол улс төрийн намын одоо шин чанарыг агуулахгүй болчихж байгаа. Өөрөө институтийн хавьд боломжгүй болчиход байна л да. Байгуулагддаг болох юм бол гэж танай хэлж байгааг би тагж асуумаар байна тийм ээ. Тэгэхээр ийм байдал ардчилсан намд үүсцэн гэсэн үг. Тий. Одоо яг шулуухан тодорхой ойлцхэд бол өнөөдөр ардчилсан намын дүрмийг ардчилсан намын вебсайтаас ч олж үзэх боломж байхгүй байна. Дэж хүүхээр батлагдсан дүрмийг бүртгэсэн дүрм, дэж хүүхдэр бүртгүүлсэн дүрмийг бас нэг эргэлзээ төрүүлж гайхаж байгаа зүйл бол дэж хүүхдэр яагаад ийм дүрмийг бас бүртгээд авчваа гэдэг ч гэсэн дээ өөрөө гайхмаар асуу. Дэж хүүх бүртгэх боломжгүй. Улс төр намын тухай хууль зөрчигдсэн байна гэж байгаа бол чи бүртгэчихсэн шүү дээ. Бүртгэсэн тий. Тэнд юуг нь өөрчилсөн? Яагаад? Бас л асуулт тавьж байгаа. Хэрвээ үндсэн дүрмийн төсөл дээр энэ нэмэлт өөрчлөл гэж нэрлээд бол үндэ бол шинжилсэн найруулгын хэмжээнд боловсруулагдсан дүрмийн төсөл байсан. Энийг би дүрмийн ажлын хэсэг дээр ажилласан. Дээж шүүхтэр бүртгэхээс татгалцсан тохиолдолд дахиад энэ за магадгүй буруу шийдвэр гарсан байж магадгүй намын их хурлаас. Гэхдээ дахиад намын их хурл хилцчихээж өөрчлөлт оруулах хэвээр. Тэрнээс биш одоо юу гэдэг нэг цөөхөн хүмүүс за энийг ингээд өөрчлөлөөд бүртгүүлчихэ гэдэг тийм байж болохгүй шүү дээ. Өмнө нь бол яг ийм тохиолдолд бол иргэний зөрг нам дээр гарч ирсэн. Дүрмийн дээж шүүх бүртгэхээс татгалцсны дараа дүрмийн өөрчлөлт оруулаад дахиж их хурлаараа хилцэж батлаад тэгээд хуйлдаа нийцүүлээд дүрмээ баталчих шүү дээ. Ийм үйл явц процесс бол ардчилсан нам дотор явагдаагүй сая. Одоо ардчилсан нам дотор байгаа хамгийн том асуудал бол үнэхээр энэ хараат бус институтүүдийг бий болгоё гэж байгаа бол 8 дугаар их хурлаараа маргааш их хурлаар хилцэх ёстой. Хилцэхгүй бол ер нь бол яг уу ардчилсан нам дотор ийм дүрмээр бол цаашаагаа бас энэ хүмүүсийн ийм олон хүмүүсийн одоо юу гэдэг хамтын байгууллагыг авч явах боломжгүй шүү дээ. Сая намууд ерөнхийлөгчийн сонгуульд нэг төвчтэй тодруулах үйл явц хоёр өөр төр харагдаж байгаа байхгүй юу? Монгол Ардын нам баг хурлаа хуралдууллаа. За хүрлсөх гэх мэт усууд нь нэрээ татаж авлаа. Нэмд орж Мэй гомбын хөл төр өрсөллөө. Инх холд нь ялт байгууллаа. Ерөнхийлөгч сонгуульд нэр төвшнө. За ардчилсан намд төвч гэсэн яг л энэ процесс уг нь явагдаж байгаа гэж бид нар харсан. 6 хүн нэр төвшсөн. Гэтэл хинэн ч нэрээ татаж аваагүй. Бүгд өрсөлдөөн дунд санал асуулгад орцсож байгаа нь үнэхээр энэ үзэл бодлын нэгдэл мөн үү гэдэг юм асуултыг ардчилсан намаас ялчгүй тавьхаар харагдаж байгаа байхгүй юу? Хэрвээ үнэхээр ардчилсан нам улс төрийн засаглалын эрх мэдлийн төлөө өрсөлдөөгөө болвол хүчтэй нэг нэгэ дэмжиж гарах төр боломж өгнө байсан шүү дээ гэдэг ийм одоо хардлагч гэдэг юм бэ гаргалгаа энэ хоёр том намын дотоод оюуг ин засаглалыг харах юм бол Монгол Ардын нам бол шал өөр. Жишээлх юм бол Монгол Ардын намын ерөнхийлөгчийн нэр дэвшийг тодруулж байгаа тэр баг хурал гэдэг нь шүү дээ. Тэгээ баг хурал нь бол үндэ бол бас л намын даргын үзмжээр байгуулагддаг институт шүү дээ. Ягаад гэвэл намын их хурлд намын баг хурлын гишүүдийнхаа нэрсийг оруулж ирээд намын дарга нь оруулж ирээд батлуулаад байгуулагддаг институт. Тэгэхээр энийг бол ардчилсан институт гэж үзэх арга байхгүй. За. Гэхдээ энүүгээрээ бол ардчилсан намыг бас зөвдөгдөж байгаа юм бол биш. Уг нь бол ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшчихэж олон хүн өрсөлдөж болно. Энэ бол сонгогдох эрх байх хэвээр хадгалагдчих хэвээр. Гэхдээ боломжтой бол ер нь бол боломжтой болох хэвээр бид нэр хоёр үеийнхээ явуулаад эсвэл одоо юу гэдэг ихний хоёр хүний одоо их хурл дээр өрсөлдүүлээд ч гэдэг юм уу сонгодог ийм тогтолцоор бид нэр явах хэвээр л доо. Энэгээрээ бол ардчилсан нам бол магадгүй зарим зүйл дээр алдаа оноо байж болно. Гэхдээ Монгол Ардын намтай бол харьцуулаад Монгол Ардын нам илүү одоо ийм нэгдэлтэй юм байна гэж хэлэх үндэслэл бол болохгүй. Тэр бол шал өөр тогтолцоо. Ер нь бид нар энэ улс төрийн намуудыг дахиад буцаад харах юм бол 1900 за шинэ үндсэн хууль батлагдсны дараа улс төрийн намуудыг бүгдийн татан болго шинээр бүртгэсэн.
зүүн Европын олон орнуудад. Манайх бол тгийгүү. Хоёрдугаарт нь манайх улс төрийн намын тухай хуулиа, сонгуулийн тухай хуулиад тийм ч их сайн уялдаатай зөв шинжилж чадаагүй. Ялангуяа улс төрийн намын тухай хууль дээр маш олон асуудал байгаа учраас тухайн улс төрийн хүчнүүд бол үндсэндээ яасан юм гэхээр хуучин коммунист намын бүтц тогтолцоог нь тэр чигээр наваад үлдсэн шүү дээ. Дамжаад бие бинийгээ сонгоод явдаг. Одоо жишээлбэл санджаага бол Монгол улсын шинэ үндсэн хуулиар бол төрийн эрх барих дэд байгууллага улсын хурлын гишүүнийг бүх ард түмнээсээ шууд сонгоно. Гэтэл бол ардчилсан намын өмнө явж ирсэн тогтолцоо ч гэсэн тийм байгаагүй шүү дээ. Намын тогтолцоо нь хуучнаар үлдсэн байхгүй юу? Өмнө нь бол ардчилсан нам бол яг аймгийн намын ороогоо байгуулад, аймгийн намын ороо нь үндэсний зөвлөлт ороогоо байгуулад, үндэсний зөвлөлт ороон дээр намынхаа даргын асуудлыг шийдээд, тэндээсээ тэр гүйцэтгэх удирдлагаа шийдээд ингээд яваад идэг байсан нь бол үндсэндээ яг нөгөө 90 оны өмнөх төрийн тогтолцоон дээр жишээлбэл улс төрийн төвчөний гишүүд ард түмэнд Монголын ард түмэнд яаж холбогдож яах гэдэг асуулт нам дотор байгаад байсан. А бүх гишүүдээс асуудаг болсон нь бол дэвшлүүгүй үйл дэвшил. Гэхдээ сонгуулийг бол одоо сая өнгөрсөн одоо дотоод сонгуул би ерөнхийлөгчийн нэр төвчийг тодруулахыг ярьж байгаа биш. Өмнөх дотоод сонгуулийн үйл явцыг харах юм бол ардчилсан нам өөрөө дотоод сонгуулаа зохион байгуулж чадахгүй. Уг нь бол энэ ардчилсан тогтолцооны манлайлагч байх хэвээр институтэд ардчилсан хувьсгалыг эхлүүлсэн нам шүү дээ бол нь бол гэхдээ саяны сонгуулийг харахад бол ардчилсан намын гишүүдийг сонгогдох эрхийг хязгаарласан. Сонгох эрхийг хязгаарласан. Ялангуяа сонгогдох эрхт нь бол мөнгөөр хязгаар тавьсан. А дээрэс нь сонгуулийн процесс дээр бол ямарч дүрм журмгүй сонгуулчлаа. Одоо яг шуудхан шиг хэлэхэд бол ардчилсан намын өнгөрсөн дотоод сонгууль бол ямарч дүрмгүй явсан. Яг тэгвэл дээч хүүхдэр сонгуулийн санал хураалт явахаас 3 хоног өмнө дээч хүүхд бүртгэж авсан. А дээч хүүхдэр бүртгэгдсэн дүрмийг бол одоо ч гэсэндээ нийлдэлтэй олон нийт нийлдэлтэй биш юм. Тэгэхээр саяны сонгуульд орсон бүх хүмүүс бараг дүрмгүй ямар дүрмээр сонгууль хийж байгаа мэдхгүй сонгуульд орсон гэж хэлж болохоор. Яагаад ардчилсан намын дарга ийм бодолтой болчихсон юм? Яагаад дүрмээ тийм ээ намынхаа гишүүдэд танилцуулахгүй дүрмийн бус аргаар ингэ тоглоод байгаа юм? Ер нь миний ойлгож байгаа бид нар залуучууд энэ ялангуяа манай шинжлэлийн одоо үйл явцад идэвхтэй оролцож ирсэн залуучууд бол ихэнх нь аюу их тийм хитрхийн одоо юу гэдэг хөөргөнч юм уу хүлээлттэй байсан мэл. Бүх шинжлэлийн үйл явц бол юутай тулгардаг вэ гэхээр ёс суртахууны асуудалтай тулгардаг. Мэдээж тодорхой хэсэг нь шинжлэлийг бол арга шин чанга нөгөө арай дэвшилт үзэлтэнүүд нь урагшин чирэн тий. Гэхдээ шинжил бол хамтын шийдвэрээр урагшилж байгаа. Энэ дотор бол хувь хүний мараал нийгмийн одоо ялангуяа одоо юу гэдэг нэг хэсэг хүмүүсийн ёс суртахууны одоо угаагүй байдал дүрм журмыг уландаа гис гэж чаддаг хүмүүсийн нөлөө бол маш их байд юм байна гэдэг бол одоо анзаарч байгаа. Яагаад ингэж яаг нүгхээр ингэж хэлж яаг нүгхлэр арчилсан намын шинжлэлийн үйл явц бол өнөөдөр анхны тавьжсэн зорилготой нь үйл харьцуулаад харах юм бол нэг талаас маш олон зүйлээр урагшилчлаа гэж хэлж байна тий. Гэхдээ яг энэ улс төрийн нам мөн үү гэж асуухад хүрхгээр хэмжээний одоо юу гэдэг ухралт бас бий болчлаа. Яагаад ухралт гэж хэлж яаг нүгхээр өмнөх бүх дүрмийн төслүүд дээр бэжээс одоо жишээлх юм бол намын даргад бүрэн эрх итгэл үзүүлэх тухай асуудал байх ёстой байх ёстой. Хэдийгээр бүх гишүүдээ сонгогдсон гэсэн бүрэн эрхийн хугацаанд нь хүн ямар ч одоо алдаа дутагдал гаргаж болно тийм ихэд хэр хүнд итгэл үзүүлэх асуудал байх ёстой байх ёстой. Бүх төрмийн төсөл дээр байсан хамгийн сүүлд батлагдаад дээд чүгэд бүрдгүүлэх хүртэл бүх төрмийн төсөл дээр байсан. Гэтэл бол эдгээр бол энэ бүх залтууд бол алдаа болоод өөрчлөгдөд ингээд яваад байгаа нь бол цөөхөн хүмүүсийн одоо хүрээнт хийгдээд байгаа ажил болж таарад байгаа. Намын нийт гишүүдэр би бол сая дотоод сонгуулиас хойшоогоо орон нутгад ажиллаа. Улаанбаатар хотод ч гэсэн дээр дүүргүүдийн намууд дээр очиж ямар хуу юм болов сонгуулийн үеэр ямар үйл явц болов гэд тарж хахад намын олонх нь бол энэ үйл явцыг бол хүлээмжшүрч чадахгүй байгаа. Гэхдээ энийг өөрчлөх эрхтэй их хурл дээр энэ асуудлыг авч хилцэхгүй үгүй юу гэдэг асуулт бол дахиад асуулт хэвэрэл байна л да. Би сүүлийн үед бол ардчилсан нам би ардчилсан намын гишүүнээр олон жил болж байна одоо. Анх бол 2001 онд хэлсэн. За 2007 оноос илүү энэ улс төрийн үйл явдалд арай илүү өтөвтэй оролцож ирсэн. За 2012 оноос хойшоогоо бол илүү өтөвтэй ялангуяа бодлогын төвшөнд нь оролцоод явъя гэсэн хичээл зүтгэл гаргаад энд оролцож явж ирсэн. Гэтэл бол одоо ардчилсан намын суур үнд зүйлсүүд алга болж байна өөрөө. Нэгдүгээрт нь ардчилсан нам одоо ямар нүрээр одоо сонгууль бодлоонтой байл боллоо гэж хэлж чадах юм бэ? Өмнө нь бол сонгуулийг шударга явуулахын төлөө байж ирсээр энэ ардчилсан тогтолцоог өөрөө бий болгох сонс төрийн хүчин шүү дээ. Гэтэл дотоод сонгуулийг яаж чадгаа байлаа. Хоёрдугаарт ардчилсан намын одоо би одоо маш сони юм анзаарч байгаа нь. Ардчилсан намын одоо сая намын баяр боллоо шүү дээ тий. Ардчилсан намаас
төрийн өндөр албан тушаалд ажиллаж байгаа сонгогдсон төлөөлөгч нар намын баярт оролцохгүй. Ягаад? Мэдхгүй да. Одоо зарим нь ирэхгүй байх намын баяр дээр ирэхгүй шүү дээ. Аа, дээр нь нэмж хэлэхэд бол арчсан намын байрыг гэрээт хамгаалалтын алба хүртэл юу гэж нэ? Хамгаалж гин. Хинээс хамгаалаад? Харин тий. Энэ бол олон нийтийн байгууллагын шин чанарыг бүрэн алдагдсан гэдэг нь бол саяны хэдхэн амнаас ингээд харагдчихжээ шүү дээ. Тэгэхээр энэ үйл явц ингээд цаашаа үргэлжлээд явах юм бол арчсан нам дотор одоо юу гэдэг нь задрал хуваагдлыг явуулах нь баг гарцаа үүсгэл болж байна. Инээс урсгалын сэргийлэхийн тулд хамгаалахын тулд арчсан намын нийгмил одоо нэг үнд зүйлийн доор нэгдсэн улс төрийн институт болгож хөгжүүлэхийн тулд бол хамгийн эхлээд хараат бус байгууллагуудыг байгуулчих хэвээр. Ядаж хяналтын байгууллага нь хараат бус байх хэвээр. Ядаж сонгуулийн байгууллага нь ихтгэл даах уу хараат бус байдлаар байгуулагдах хэвээр. Саяны одоо сонгуулийн үйл явцын дараа харахад маш олон гомдол чирэгл. Одоо би чилхээ өөр дээр хэлэхэд бис Өвөрхангай аймгаас үндэсний бодлогоор нэг шүнээр сонгогдоод ирсэн. Сонгогдоод ирсний дараа хасчихсан. За тэгээд нэг 3 өнтө үзүүлж байгаа зураг үзүүлээд уулзах зохион байгуулсан байна гэж хасчихж штэ. Энэ бол одоо чилх юм бол байж болох юм уу тий? Гэтэл үндсэн дүрмийн хооронд өгсөн гомдол одоо хүртэл хуралдахгүй байна. Өнгөрсөн хугацаанд арчилсан намын дүрм журам биелэхгүй байж ирсэн бас нэг шалтгаан нь бол бас л хяналтын байгууллага нь хурлаа хийдэггүй байсантай холбоотой. Зүгээр энгийн нийгэмдэр одоо төрийн тогтолцоон дээр аваад үзэх юм бол жишээлбэл шүүх хаалгад хүрээд алга болчвол хуйлууд хэрэгжихгүй гэдэг асуулт байна шүү дээ. Гэтэл арчилсан намын хяналтын байгууллага хараат бус байдлаа алдснаас гадна хуралдаж ажиллая хийхгүй байна. Одоо шинээр байгуулагдсан ч гэсэн хуралдахгүй байна. Сая 7 дугаар их хурал дээр байгуулагдсан үндсэн дүрмийн хороо байгаа. Өнөөдрийг хүртэл бас хуралдаж асуудал шийдээгүй. Цаашдаа шийдэх хэсэг нь мэдгүй. Ягаад гэвэл ирсэн хүрэхгүй байгаа учраас дараагаар сонгосон билээ. Сонгуулийн байгууллага нь болохоор үнэхээр одоо юу гэдэг нь дураараа шүү дээ. Одоо саяны сонгуул дээр ажиллаж байхад одоо олон нийтэд хандаж хэллээгээ бас би бас ялцсан хүлээхэл авах магадгүй. Гэхдээ хөдөө одоо тоолоод тэр хэсгийн орон дээр бүх сандлын тоолоод ямарч маргаангүй гарчсан сандлын хууцыг ямарч битүүмжлэл байхгүй шуудангаар авчираад Улаанбаатар хотод авчираад дахид тоолоод үр дүн гаргачихж шүү дээ. Тэгээ ясны нь ялагдуулаад одоо бүр одоо нэг одоо долоо дээр явж исэн чинь тий. Сонгогдсон хамвал дүр дээр дэмжсэн л дээ. Санлын тоолсон чи эхлээд тоолоход долоо дээр байсан. Дахиад тоолох 3 дээр орч ирээд үндэсний бодлогын хооронд ороод ирсэн тохиолдол хүртэл байна шүү дээ. Зүгээр юм дээр улсын хурлын сонгуул дээр бодоод үзэлтэй одоо Арангай аймгийн Дахшаад сумын нэг хэсгийн хорон дээр бүх хүмүүс нь ажиглагчтнаар нь хэсгийн хорооны ажилтнууд бүгдээрээ тоолоод битүүмжлээд маргаангүй болсон санлыг сонгуулийн ерөнхий хорон дээр авчир тоолно гэвэл юу болох вэ чинь тий. Тэр яг ийм юм энтэй төстэй маш олон алдаа дутагдлаа саяны дотоод сонгуулийн үйл явц дунд гарсан. Намын олон нийт, намын гишүүд, жирийн гишүүд бол энийг бол ойлгож байгаа, бас төвчиж чадахгүй байгаа. Гэхдээ энийг шийдвэрлэх хэмжээнд бол асуудал гаргаж ир тавьж чадахгүй байна. Одоо маргааш болж байгаа хурлын төлөөлөгчд яаж сонгогдож байгаа одоо би бас ямар ч бас мэдээл байхгүй л байна. Хоёул намын санхүүчлэлтэйг ярив. Та бас намын дараад өрсөлдөхдөө 250 сая төгрөгийг намын дансанд байршуулж чадаагүй гэж шалтгаалаад намын дараагийн сонгуульд оролцож чадаагүй. За дотоод сонгууль дээр ч гэсэн бас сая бас нэг дүүргийн намын хорон дараагаар дэвшигдэх 3-аас дээш сая төгрөгийн дэнчин байрлуулж байгаа жишээтэй. Нам өнөөдрийн байдлаар 5.4 тэрбум төгрөгийн одоо санхүүжилттэй болсон гэдээ тооцохоор та бүхэнд юу хэр нээлттэй байна вэ? Эрдэнэ дарагтай ярих юм бол шилэн данс руу ороод үзэрэй нээлттэй байгаа л гэж хэлж ирсэн. Яг нь намын даргын сонгууль бол ер нь сонгууль зохион байгуулна гэдэг бол маш өндөр зардалтай. Тэрийг бол ойлгож байгаа. Өвн энэ ч нь бол яаж зарчим бол яаж явах хэвээр гэхэлэр нэгэн төрийг байгуулж байгаа институт шүү дээ. Улс төрийн нам гэдэг бол энэний дотоод сонгуулийг хуульчлаад сонгуулийн ерөнхийлөөр ажиллаж явах хэвээр. Ер нь бол зарчмынхаа хувьд бол дээрэс нь санхүүжилт нам дотроос санхүүжилт байхгүй болохоор санхүүгийн шаардлага тавьж байгаа нь бол хоёр талтай. Нэгдүгüрт нь бол нам улс төрийн нам өөрөө нэг хандвар босгох ямар ч байсан гэсэн арга хэмжээ авч ажиллах хэвээр. Нэр дэвшиж байгаа хүмүүст шууд аваачаа та нар мөнгө төлж өрсөлдөө гэж болохгүй. Саяны намын даргын сонгуулиас хойш зөвхөн дотоод сонгуулийн хүрээнд цугларсан мөнгөний бодлогийг за хураамж дэнч хоёр хоёулангын оруулаад тооцохоор ялагдсан хүмүүсийн одоо дэнчигийн буцаагаад өгнө шүү дээ тий. Өгөх юм уу? Өгөх юм 3-6 сая төгрөгийнх нь үндэсний бодлогын хооронд бол за ингээд энд бол зөвхөн намын жирийн гишүүдийн төлж байгаа 1200 төгрөгийн татврыг оролцуулахгүйгээр тооцоход тэр дэнчингийн буцааж олгоныг олголоо гэж тооцоход бол хамгийн багадаа 5.4 тэрбум төгрөг бол нам дээр цугласан байна. За сонгууль зохион байгуулахад ийм хэмжээний мөнгө зардал гарахгүй л тийм зардал гарахгүй. За магадгүй нэг
тэрбум орчим төгрөгийн зардал гарч магадгүй. Яг одоо бодит тооцох юм бол магадгүй хагас тэрбум төгрөгийн зардал гарах байх гэж тооцож байгаа. Гэтэл ихдээ тэрбумаас илүү зардал гарахгүй. Гэтэл энэ мөнгөний зарцуулалт орлого зардлын талаар ямар ч мэдээлэл бол гишүүдэд байхгүй байгаа. Одоо бол нам дотор бол ямар хардлага байна вэ гэхээр энэ сонгуульд өрсөлдсөн хүмүүс ч зарим нь энэ мөнгөгөөс огт төлөөгүй юм шүү гэдэг хардлага ч байна. Эсвэл төлцсөн мөнгө нь өөр зүйл зарцуулдаг чад хэрэгийг тайлбарлахгүй байгаа ч гэсэн хардлага байна. Тэгэхээр энэ мөнгийг бол тайлбарлангийн ямар ч байсан тайлбарлах ёстой. Гэхдээ энэ мөнгөний тайлбарлангаас гадна хамгийн чухал зүйл бол бид хэдийгээр дотоод сонгууль гэж нэрлэж байгаа боловч үндэсний бодлогын хорооны 380 суудлын төлөө 565 өнгөрсөлджээ. Жишээлбэл хаан уул дүүргийн нэг тойрог дээрхэд зөвхөн залуучуудын нэг суудлын төлөө 4 хүн өрсөлдсөн байхад чөлөөт суудлын төлөө 9 хүн өрсөлдсөн газар байхад нийт одоо сонгогдсон үндэсний бодлогын хорооны гишүүдийн 70% нь өрсөлдөгч хүнээр дэвссэн байна. Тэгэхээр өрсөлдөгч хүнээр дэвшнэ гэдэг чинь арчилсан тогтолцоо муу юм уу? Одоо жишээлх юм бол нэг хүний нэр хүрээ дээрч гэхлээр би тэрийг дугуулах хэвээр юм уу? Дугуулахгүй байх хэвээр юм уу? Тийм чи угаасаа сонгуул биш болчихчихжээ шүү дээ. Тийм чи 90 оноос өмнө ардын хурлын депутатуудыг сонгоход яг ийм байсан. Нэг хүний нэр ирээд хэдийгээр нууцаар санал өгж байгаа боловч нэг хүний нэрнээс өөр сонголт байхгүй учраас бол сонгуул биш байлаа шүү дээ. Тэгэхээр яагаад ийм нөхцөл байдалд ирч вэ гэвэл ерөөсөө л мөнгөний шалгуур. Маш олон хүн өрсөлдөхийг хүсэж байгаа хүмүүс бол мөнгнөөс болоод өрсөлдөж чадаагүй ийм байдалтай байна. Ганцхан зүйл тодорхойлж тавчруулаач. Одоо энэ ерөнхийлөгч сонгуульд нэр дэвшэхээр нэрээ өгсөн амар жаргал, алтан хуяг гэдэг хүмүүс шүү дээ. Энэ хүмүүс 1.5 төгрөгний дэнчин бас өгсөн гэдэг нь үнэн. За би бол энийг бол яг мэдэхгүй байна. Ямар ч байсан гэсэн сонгуулийн зардалтай холбоотой санхүүжилтийг бол хувааж гаргасан байх гэж бодож байна. Гэхдээ яг мөнгөний үнэн хід байсан ямар нэг хүнээс хідэн төгрөг гарсан бэ гэдгийг нь бол би мэдэхгүй байна. Гэхдээ ер нь цаашаага бол Монголын улс төрд бол мөнгөтэй нь өрсөлддөг, мөнгөгүй нь одоо өрсөлдөх боломжгүй байдаг бол яагаад ч болохгүй. Энийг бол бид нар ямар ч байсан гэсэн хуулийн орчин тийм одоо хууль хүлээг өөрчлөгдөн гэдэг хүлээхгүйгээр энийг шийдэх ёстой. Гэхдээ нэг юм нэмж хэлэхэд бол альч улс төрийн хүчин улс төрийн намын тухай хуулийг ирэх барьж авах үедээ батлах сонирхолгүй байдаг. Энийг бол бид нар зөв ойлгох ёстой. Арчилсан намч ирэх барьж авахдаа энэ хуулийг батлаагүй. За баярлалаа. Нээлттэй ардчилсан нам шинжлэх нэгцүүлгийн зохицуулагч Чимэд Дуржтай ярилцлаа. За маргааш ардчилсан нам 8 дугаар их хурлаа хуралдуулж, за намын даргад нэр дэвсэн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвсэн Халтмаагийн батлагыг баталгаажуулах ёстой. За үйл явц хэрхэн өрнөхийг, за ардчилсан хэрэг шинжлэгдэж байгааг бид ажиглахыг хүлээлээ. Танд их баярлалаа. Баярлалаа. За анхаарч үзүүлэгч та бүхэнд баярлалаа.